За бүгдээр сайн бацгаана уу. За. Өнөөдөр минь цаг магштай хамтдаа энэ суралцхуун дизайн гэдэг сэдвээр бас өөрсдийнхөө хичээл сургалтанд ашигладаг завгараа хүн танилцуулахар бэлдсэн. За эхлээд энэ суралцхуун дизайнтай холбоотой сурагчдын талаар та бүхэнд танилцуулъя гэж бодож байна. За энэ болохоор энэ e-learning industry гэдэг яг энэ суралцхуун дизайн ий сургалт нээлттэй боловсруулалтын талаар бас нэлээд төрөвтэй судалгаа явуулдаг газраас хийсэн судалгаагаар өөрсдөө болохоор энэ how to kick start and boost an amazing industrial design career гэдэг одоо энэ instructional design гэдгийг бүр карьер болгоцсон байгаа. Тэгээ энэ талын мэрэгчлэлтэй хүмүүсийг бас бэлддэг сургалт байгаа. Тэгээ та бүхэн edX-ээр орох юм бол одоо энэ 10 сард яг instructional designer гэдэг талаар юм үнэгүй сургалт явах байгаа. Та нар бас бүртгүүлээд өөрсдөө энэ материалтайгаа бас гүнзгий танилцах боломжтой. За дараагийн хэсэг болохоор энэ онлайн хэрэгцсэн байгаа хинтэй холбоотойгоор. За дараагийн нь болохоор энэ ер нь альва зүйлийг дизайны үндсдээр яаж ойлгох вэ гэдэг талын ойлголтоо тодорхойлсон юм сурагч байна. За дараагийн нь болохоор энэ болохоор ерөнхийдөө PowerPoint-ийн програмыг ерөнхийдөө танилцуулсан тийм хэсэг байдаг. PowerPoint буюу одоо бидний нөөцлөж байгаа өртөл бүгдээр PowerPoint. Энэ дээр асуудал буюу одоо мэдлэгийг яаж эмхэтгчтэй төлөвлөлдгийг яаж үзүүлдгийг одоо энэ толгоо гарчиг бусад одоо нэмэлт зүйлүүдээр яаж тодтгол хийдгийг хооронд нь одоо хугацааны дагуу хэрхэн агуулгыг сонирхолтой өгч болох үг хэмжлэнгээр зөвхөн програм талаас нь агуулга талаас нь тэгээ сонирхолтойг тайлбарлсан байдаг. За дараагийн энэ сурагчиг бол одоо design for how people learn гэдэг хүмүүс хэрхэн суралцдаг вэ гэдэг дээр нь яг энэ тэр сэтгэл зүй талаас нь нэлээд юм судалсан ийм сурагчиг байгаа. Энэ сурагчдын бүгдийн нэг Amazon Commons бас аваад унших боломжтой. Ер нь бол нэг 17-оос 27 долларын үнэтэй сурагчуд байгаа. За зарим ч хүнгүү татаад авчихаар байлаа. За энэ дараагийнх нь болохоор e-learning буюу одоо энэ дижитал ертөнцөд хэрхэн суралцах вэ гэдэг талтай. Тэгээд хамгийн сүүлийнх нь энэ болохоор нөгөө энэ суралцсан зүйлээ хэрхэн үнэлж дүгндэг вэ гэдэгтэй холбоотой энэ сурах гэж энд байгаа. За энэ дээр 2 жилийн өмнө яг энэ Гонконгт болдог Higher Education for Tomorrow гэдэг юм сургалтыг явуулдаг. Энэ нь болохоор Гонконгийн боловсролын гинхэс жил болгон зуны сургалтаар явуулдаг. Энд бас ер нь Монголоос хамрагдсан хүмүүс маш их олон байдаг. Зөвхөн шүтээсгэлгүй мөн үе сэтэр гээд. За тэнд явуулж байгаа сургалтын холбоотой энд явхад ер нь бол энэ суралцгоо гэдэг нь бол шинжлэх ухаан гэдэг тал дээр нэлээд анхаарч ажилладаг. Энэ талын судалгааны ажлуудыг нэлээд сонирхолтой байдлаар бусдад түгээж байгаа байдлаар тийм сургалтын хөтөлбөрүүд боловсруулсан байдаг. А та бүхэн мэдж байгаа бол Гонконг HQ-г Гонконг University бол Азад 2-т дэлхийд 26-д эрэмблэгддэг тийм өндөр зэрэглэлийн их сургууль байгаа. Дараагийнх нь. За энэ нь болохоор Сингапурийн боловсролын яам тентхийн одоо дэд боловсролын хороо өдр хамтарч байгуулсан газраас энэ ирээдүйд эзэмших ур чадварын чагсалтыг анх төлөвлөөд үнтэй холбоотойгоор ихтэй сургуулиуд сургалтаа эрхэн чиглүүлдэг гэдэг талаар хийсэн юм веб хуудас байдаг. Та нар энэ доор үчигцэн веб хуудасаар нөрөөд үзвэл одоо ч гэсэн шинэ төлөвлөж байгаа хөтөлбөр хичээлийнхаа тэр ур чадварын чагсалт үүнийг яаж болох вэ? Ямар аргаар хөргөж болох вэ гэдэг талаар мэдээлэл өгөх боломжтой. За Гонконг, Сингапур гэж энэ хоёрыг юу авсан нь, жишээ авсан нь саяхан гарсан ус дэлхийн эдийн засгийн форумын судалгаагаар хамгийн хөрсөлдөх чадвартай улсад 1-р Сингапур, дараа нь Гонконг орсон байсан, Америк 3-р орсон. За Сингапурийн боловсролын систем бол дэлхийд тэргүүлэх шин чанартай байдаг. Тийм болохоор бид бидний туршлагыг бас нэлээд авах боломжтой гэж бодож байна. За одоо энэ төр болохоор skill future гэдэг энэ дээр болохоор би ямар мэрэгчлэлтэй болох вэ? Үүний төлөө юу сурах вэ? Яаж түнд хүрэх вэ гэдэг зүйлийг бол энэ нэлээд юм ойлгомжтойгоор тайлбарлсан байдаг. За дараагийн танилцуулах зүйл бол interaction design foundation гэдэг. Энэ болохоор яг энэ user experience design, design thinking гэдэг. Ер нь хэдэн одоо яг энэ
дижитал технологи илүү төлхөө орж ирж байгаа үед илүү хүчтэй өгч байгаа. Даа ялангуяа энэ гар утасны дизайн гэдэг ч юм уу. Бидний хоёр тутмын өдөр тутмын хэрэглээ болдог зүйлд хэрэглэгчтэй тулгуурлаад хүн төвтэй гэдэг ярьдаг. Энэ дизайны процессыг яаж зохион байгуулдаг вэ гэдэг талаар нэлийн тодорхой юм сургалтууд тань мэдгүй материалууд байгаа. Энд бол энэ дизайны сэтгэлгээгээр хандах талаас тийм тодорхой мэдээллүүд бол байгаа. За ингээд орох юм бол та нарын хувь хүнд болон байгууллагад гэсэн чиглэлээр орсон сургалтын материалууд бас юм нээлттэй материалууд байгаа. За одоо шууд дизайн сэтгэлгээний талаар бол энэ одоо стартапын компаниуд энэ тэнд айгүй үнэтэй сургалтууд явуулдаг. Та бүхэн мэдэх байх. 3 хоногийн 2 хоногийн хэмжээгээр гээд тэр сургалтууд эхлэхдээ яг энэ дизайны сэтгэлгээг зааж өгөх маягаар яг энэ тэр инновац яаж бий болох вэ? Үүнд дизайны сэтгэлгээгээр хэрхэн хандах вэ гэдэг талаар сургалтууд явуулдаг. За энд болоход дизайны сэтгэлгээний талаар юм сургагчдыг танилцуулсан байгаа. За энэ болохоор K12 буюу яг одоо манайхаар бол ахлах сургуулийн хүрэхэд дээд сургуульд өмнө энэ сургалтыг хэрхэн төлөвлөдөг талаар энэ болохоор энэ Новиа гэдэг сургуулийн төслөг. За энд сургалтын явцад энэ дизайны сэтгэлгээ хэрхэн оруулж гисэн байгааг ингээд скепчлээд үзүүлсэн байгаа. Энэ дээр би өнөөдөр бол нэлээд төвчхэн хэндлийг илүү төлөвлөхөд танилцуулъя гэж бодчих. За мэдээж энэ Стив Джобс хэлсэн энэ үгийг бас хэлмээр санагддаг. Ер нь дизайн гэдэг бол одоо манайханд бас ойлголт арай жоохон буруу ташаа яваад нэг юм хийчээд үнийг ямар өнгөөр бодох уу? Ямар шоу хайрцаг сав хийх үү? Хаяг шошиг тавих төдий дизайныг бодоод байдаг. Уул нь бол дизайн гэдэг бол түүний харагдах хэлбэр биш. Хүний 5 мэтрэхүү мэтрэмжд нөлөөлж байгаа мэтрэмжтүүдийн зүйл биш. Энэ бол тэр бүхэл бүтэн тэр концепттэй бүтээгдэхүүн хэрхэн ажилддаг вэ гэдгийг л бүтээж байгаа зүйл бол энэ дизайн how it works гэж. Энэ дээр бас би нэг жишээ дурдах дуртай л та. Одоо яг бидний баг хүм болгоны карманд байгаа нэг зүйл. Бид гараар ингэж бичих шаардлагагүй болсон. Ямар нэгэн тоо өсөг дарга шаардлагагүй болсон. Энийг би бичих үсэг мэддэггүйгээс үл хамаар цэцэрлэгийн хөвгтөл үртэл интернетэд гар утсаар ороод дуртай тоглоомоо татаал хэд хэд үе явчаа та. Энэ бол яг энэ instructional design-ы хамгийн хүнд ойлгохдохоор хэлбэр. Хүүхдүүдийн сэтгэлгээ өөртлөө өөрчлөгдсөн. Баа нэг найзын хүүхэд ингээд цонхоор ингээд тав дохрын цонхоор харсан чи доор нь ээж нь бууж байгаа юм шиг харагдсан гэж авах. Тэгээ ойлээд тэнгүүтээ ингээд очиж цонхон дээр очичоод ингээд цонхоо ингээд авах. Ингээд зүүм хийх гэдэг. Тэгэхээр ийм сэтгэлгээс багаас нь сурцсан хүүхдүүдэд бид ном унш, тэн зөндөө ном, тэр номнуудыг бүгдийг унш гэж хүрэхгүй байхгүй, амжилт нь ерөөс хүрэхгүй. За, дараагийн сая Бадар Цагшаах дээр яригдсан зүйлөө Академиа Бука гэдэг. Хонконгийн сургуулийн бүр Букадемиа гэж ярьдаг. Энэ юу гэсэн үг вэ гэхээр угаасаа нийгэм бол одоо энэ савлгаатай хэрэгжилтэй эдрээд олон санаа агуулсан юу болоод байгаа нь мэддэггүй. Онгоцонд бол бүр турбуленс гэж нэрлэдэг шүү дээ. Гинт онгоц төсчээл гарын урсгалд ороод нэг бол суурин, нэг бол зүгээр өнгөрөөд гарна. Юуч болж багддгөө. Бид тэрийг үрдсэн таах аргагүй нийгэм бидэнд ирчээд байгаа. Энэ үед боловсрал яаж хандах ёстой вэ гэдгийг энэ Хонконгийн их сургуулийн Букадеми гэдэг нэрээр тайлбарлаж авдаг. Тэгэхээр ер нь өөрийнхөө сурсан аргаар заах нь суралцах уу мөн үү гэж асуумор байна. Тэгэхээр бид өмнө тэрүүгээр туулаагүй юмыг ирээдүйд хүрлээж байгаа. Тэгэхээр тэнд бид одоо ирээдүйг бэлтгэх ёстой гэсэн санааг нэг олсон юм аа. За мэдээж дэлхийн өөрчлөлтөд боловсролыг бид бизнес гэж хараад байгаа. Гэтэл үндэ бол боловсрол бизнес биш. Даа ялангуяа манайх шиг юм хүн ам зөөтэй хоёр ордын дунд хавчуулагдсан одоо ийм нөхцөлтэй газар одоо яг харьцуулаад үзэх юм бол би нэг Израилийн жишээтэй тэр харьцуулмаар санагддаг. Израиль бол эргэн тойрон дандаа өөрийг нь эсэргүүцсэн арабын улсуудаар хүрээлэгдсэн арал дээр шахуу бэлэн дайны байдал байнгын байдаг. Тэрээс ус байхгүй. Ганцхан далайтай. Тэр далайгийнх нь нэр нь Сүнсэн гэдэг нэртэй. 0 давс ус. Гэтэл
Израилаас хамгийн шилдэг туршлагууд гарч байгаа. Тэндээс туслын систем бий болсон. Цөлийг яаж усжуулах вэ? Ногоо тариг яаж тарих вэ? Долоон усыг хэрхэн цэнгэг болох вэ гэх мэтлэнгийн хамгийн дэвшил технологи тэндээс гардаг. Тэнд мэдлэг шингээсэн бүтээгдэхүүнийг онцгой тээвэрлэхэд хялбар учраас нүүрс шиг биш баг зайд их мэдлэг түгээх технологи руу орсон байдаг. Энэ болгон дандаа боловсролтойгоо холбож энэ улсаараа холын нэг үр бодлого болгосон байдаг. Мэдээж дараагийнх нь Сингапур. Сингапурт бас байгалийн баялаг юу ч байхгүй. Цэвэр усч байхгүй. Усаа Малайзаас зөөдөг. Тэгсэн мөртлөө тэр дэлхийн одоо өрсөлдөх чадвар хамгийн өндөр улсын тоон бичигдээд. Тэгэхээр бид энэ боловсролт хэрвээ хөрөнгө оруулж чадах юм бол өөрчлөгдөж байгаа энэ бүх ертөнцийн буюу одоо энэ юу болох нь мэдгэдэггүй байгаа ертөнцид бид нэлээд тийм өөрийн гэсэн байр суурь олох боломжтой гэж мэдтгдэг. За, заа харгалзсан үед болохоор энэ айл 1950-аад оны үед энэ Джон Дэви гээд саний нөө Блум гэж эднэртэй хамт энэ боловсролын системийг анх бий болгоход оролцож байсан үний үг байна. Энэ уул нь хууч үг. Гэхдээ бид энийг одоо хүртэл хүчтэй байгаа. Яа тэгэхээр хэрэв бид өнөөдрийн оюутанд өчигдрийн зүйлээ заасан хэвээрээ байвал тэр оюутны маргаан шиг нь хулгайлж яана гэсэн үг. Өөрөөхөө чаддаг мэддэг зүйлийг л оюутанд заагаад байх биш, ирээдүйд чиглэсэн сургалтыг явуулах хэрэгтэй гэсэн санааг энэ аль 50-аад оноос эхэлж ярьжсэн. За одоо энэ саяны дизайн сэтгэлгээний үе шат дээр нэг видео дээр энийг бас жоохон тайлбарлах гэж оролцсон. Энэ бол ерөөсөө шовхон юм шиг харагдж байгаа боловч эргэж өөрийгөө шалгаад дахин давтан үлдэж авсаар байгаад үр дүнд төрдөг юм арга. За мэдээж энд төрхийн тулд бид стип анализ гэдэг ч юм уу одоо макро төвшөнд орчны болон нийгмийн засаг тэр улс төрийн нөлөөлөл технологийн нөлөөллүүдийг бүгдийг тооцож бид хаашаа хүрч байгаа вэ гэдэг анхны зорилгоо тодорхойлохын тухайд энийг хийдэг. Мэдээж дараагийн нэг зүйл бол энэ аж үйлдвэрийн дөрөвдүгээр хувьсгал. Энэ аж үйлдвэрийн дөрөвдүгээр хувьсгал төхөл нийлээ халахын тулд гэсэн бас зорилгоо бас зөв тодорхойлох хэрэгтэй. Тэгэхгүй нэг хурцөө барайл нүрсээ авахна гэдэг биш. Аа нөгөөх нь болохоор доктортой хөгжлийн үзэл баримтлал. Энийг бас бид бүгдээрээ сайн бодож байгаа. Энэ талаар хийсэн эрдэмтдийн ажил мөн түншл энэ болохоор MIT-ийн сэтгүүлийн нэрлэлтэй. Дэлхийд хамгийн төвшөлтөд одоо шинээр нээлт болно. Breakthrough буюу амьсгал тавчдуулам тийм нээлтүүд юу болж яах гэдгийг бас бид бүгдийн сайн судалж үцэх юм бол бидний хүрэх гээд байгаа ирээдүйн ханшаа болох зорилгоо тодорхойлоход бид хэрэг болох юм. За энд болохоор хүн талаас одоо яг сурцгийн дизайны бас нэг загвар empathic загвар гэж үрдэл нэрлэгдэв. А дизайны сэтгэлгээнд дээр бол энэ empathy гэдэг бол хамгийн ихний үе шат байдаг. За энэ дээр ихний хүний харагдж байгаа байдлыг бол ерөөдөө юм мөсөн уултай зөвлөх юм бол бид зөвхөн харагдж байгаа байдлыг хуурддаг. Энийг бид ерөөсөө симпати гэж ойлгодог. А гэтэл эмпати гэдэг бол болохыг илэрхийлдэг. Тэр нь бол энэ бүхэл бүтэн түүний битэнд харагдахгүй байгаа хэсгийг бүтнээр нь агуулсан зүйл. А дизайн буюу шин санаа гаргаж байгаа хүмүүс энийг юу гэж тайлбарладаг вэ гэхээр яг энэ хүн өөрийгөө илэрхийлж чадаад байгаа, харагдаад байгаа тэр мэдрэгдээд зөвхөн байгаа 5 мэдрэгүүтэй холбоотой зүйл дээр тулгуурласан бизнес бол бибигээ нурааж явдаг. Энийг бизнесийнхээ онлоор дисруптив технологи гэж нэрлэдэг. Одоо гар утасны технологид хүртэл бид нар мэдж байгаа. Хамгийн анх Nokia тесрэлт хийж гаргахад түүнийг хойноос нь iPhone унагсан, хойноос нь Samsung унагсан. Samsung-ийг сая Huawei унах гэж явж байгаа дэлхийн дайны үед өртөөд одоо чадхаа хэчлэлтэй. Тэгэхээр энэ нь болохоор зорилго нь нэг мэдж байгаа тэр хэрэгцээ дээр тулгуурлаад тулдаад байгаа өмнө байсан зүйлийг зөвхөн тэр нөөцийг багасгах маягаар тэр нь хугацаа одоо хүний оролцоо мэдлэг гэдэг ч юм уу тэр зүйл дээр тулгуурлаж инд тулдаад нөгөө талаас энэ нэг бас red ocean технологи буюу цус урсгасан технологи гэж нэрлэдэг байдаг. Харин бидний бодох ёстой юм бол одоо empathy-с дээр энэ далд хэрэгцээг олох. Энийг бас нөгөө эдийн засгийнхан болохоор бас blue ocean технологи гэдэг. Хүний мэдээгүй байгаа
хэрэглэгч өөрийгөө илэрхийлж чадаагүй байгаа. Тэр зүйл дээр нь төвлөрч битнээр ямар нэгэн шин зүйл хийх юм бол өрсөлдөгч байхгүй, шууд зах зээл рүү бүрэн нэвтрэх боломжтой. Бид ч хэцүү хэцүү боловч боломж нь энэ тарагч байгаа. За энэ дээр болохоор энэ нэг бичсэн зүйл аливаа харьцааны 75-80% нь бол хандлагаар тодорхойлдог гэж нэрлэлдэг. Энд тэр бидний тэр харагдчих байгаа зүйл буюу хууль эрх зүйгээр бол бид хамгийн сайндаа 15-20% одоо зохицуулж чаддаг гэсэн үг. Энэ хандлага хаанаас нөлөөлөгдөд байдгүй гэхлээр яг эмпати буюу тэр хүний далд хэрэгцээг ойлгосон дээр энэ бүх зохицуултыг тодорхой хэмжээгээр нэмэгдүүлэх боломжтой гэж үздэг юм аа. За сайн нэг ярьсан хүн төвтэй суралцсан. За дараагийн одоо ингээд нэгэнд эмпати хийгээд түүний дараа анализ хийгээд одоо тэр дефайн хийж байгаа бол юу хийх одоо шин санаа гаргах вэ? Энд бас хэд хэдэн технологи гэдэг. Энийг бид нэг оюутнуудтай бол сургалтаар заадаг брейнсторминг буюу одоо нэг ширээний ард суугаад бүх талаар ч ямар нэгэн шүүмжлэл байхгүйгээр олон санааг ургалтууд ургал одоо ургуулан хоорондоо хилцэг тэр сэтгэлгээ. Мэдээж энэ бас нэлээд чухал майнд мапинг гэдэг аливаа бодож байгаа зүйлийг цаасан дээр зургаар илэрхийлж сурах. Анхнаас нь хүн болгон чаддгүй хэвчээ жишээлбэл майнд мап маягаар юм жижиг тасгал хийгээд хийлгээд байхаар хүмүүс энийг бас нэг англиар бол visual thinking гэж нэрлэдэг. Бодож байгаа зүйлээ зургаар илэрхийлж сурах. Энэ бол багш нарт бол маш чухал та бид самбар дээр талбай хуваарлалтаа сахуулаад аливаа зүйлийг ингэж дүрсээр илэрхийлж сурах нь нэлээд чухал. Ер нь энэ оюутнууд ч гэсэн хүн болгонд байх хэрэгтэй уул нуур чадвар нэг юм байна. За тэгээд ингэ шин санаа гаргасан бол түүнийг бас SMART гэж нэрлэдэг байдаг. Бас Osborne checklist гэдэг өөр хэрэгцээ өөрчлөлтөнд хийхэд бэлэн болсон бүтээгдэхүүн бүн үү гэдгийг шалгаж үзээд за энэ тэгээд миний шин санаа байна гэж цааш нь хөгжүүлэл явах боломжтой. За энэтэй холбоотой бас манай нэг Эрдэнэтэр гээд оюутан бас яг энэ гар утасны хөгжүүлэлтийн зах зээл дээр нэлээд амжилттай ажиллаж байгаа. За ер нь бол альваа юм яг энэ прототайп буюу загвар гарах үе шат байна. Шин санаа гаргаад түүнийгээ детальчилсан зүйлээ тодорхойлж авсан бол энэ визуал хэлбэрт оруулаад түүний дараа прототайп гаргахад бэлэн болгодог. Тэгэхээр бидний зөвхөн шин санаа гэдэг зүйлийг бид цаашаагаа наривчлал судлаад энэ хэрэг харагдах үе хэлбэрт оруулаад тестлэх замаар явахгүй ерэн зөвхөн санаа төдийхөө орхиод ажил хийх урагштай явдгуултаа одоо яг үүндээ патентийн газар хадгалагдж байгаа шин санаа нөгөө ашигтай загварын бүтээл эднүүдийг би бас зарим нь харж хэлсэн. Тэр бол зөвхөн санаа төдийл үүх яг үүнд. Тэрийг нь аваад хүн хэрэгжүүлж ихлээр бас боломжгүй. Яаж хэрэгжүүлэх юм? Ерөөсөө энийг нөгөө загварын төвшөнд хүртэл оруулж амжаагүй байж шин санаа гэд патент авцсан байдаг л та. Яг ажлуулах гэхлээр ажилтдаггүй. Тэгэхээр ер нь бол прототайп бол хэрхэн ажиллаж болох нь вэ гэдгийг бүр ингэж загварын төвшөнд судлах хэрэгтэй. Энийг бас бид сургалтанд нэлээд оруулж байгаа. Хүүхдүүдээр зөвхөн зургаад орхих төдий биш. Тодорхой хэмжээнд зэрэг бодиттой амьдралд хэрэгжүүлж болох нь үү гэдэг төвшөнд нь хэлхий өсдөг. За тэгээд хамгийн зөв мэдээ тестлэх хэрэгтэй. Энийг сайхан ярилцах хэрэгтэй. Энэ зургийг таалагдаад үү. Ер нь бол альва ярилцдаг бол эрэгтэйгш яг эквал бүгдэнд хүртсэн. Тэгээд хамгийн гол нь сонсож сурах. Яг энэ тестлэх шатанд бол бид оюутнуудыг сонсож сурахыг хичээдэг. Гол нь өөрийнх нь бүтээлтэр хүний ярьж байгаа шүүмжийг сонсож сурахыг хичээдэг. Тэгснээр тэр бүтээлтэд юуг сайжруулах, шинжилгээ гэдэг бас оруулах боломжтой байдаг. За мэдээж энэ Блумийн такси ном холбогдно. За Блумийн такси номын талаар та бүхэн нэлээд сайн мэдж байгаа учраас энэ зүйлийг алдахгүй. За тэгээд ерөнхийдөө суралцсан дизайныг энэ бол процесс үйл ажиллагаа гэж хэлж болмоор байна. Энэ бол бодит байдалд хэрэгжиж болдог зүйл. Мэдээж энэ өөрөө шинжлэх ухааны үндсэлтэй. За тэгээд энэ бол мэрэгжлийн чиглэл хичээлүүдэд суусан дисциплин буюу бүр өөр юм арга зүй байх боломжтой. Нийтэд нэлэхэд бол энэ системийн арга зүй юм а гэдгийг хэлхий үс юм а. За анхаарал тавьсан баярлалаа.